Ямар муур хоёр хэлээрээ явдаг вэ? Мэдэхгүй. Гарфилд муур. За, тэгвэл ямар хулгана хоёр хэлээрээ явдаг вэ? Мэдэхгүй. Микки Маус. Ямар нугас хоёр хэлээрээ явдаг вэ? Аа, Доналд Дак. Тэнэг. Үгүй. Бүх нугас хоёр хөлөөрөө явдаг юм. За. Аахагийн хөгтэй хариултууд. Аманд нурахдаа аршаан гундаа мэт, амнаас гарахдаа арслан бар мэт, тэр юу вэ? Кимчи. Нэгэн лам бугаа Гэлэнмаа гэрт нь хүргэхээр явж байлаа. Лам Гэлэнмаагийн гуянд нь гараа хүргэтэл: "Ламтаа, та 2-ын 27-г санаж байна уу?" Лам мэдэн будилаад гараа татлаа. Өнөөх лам тэсвэр алдаад гараа дахин хүргэхэд Гэлэнмаа дахин өнөөхөө хэллээ. Ламд нь санаа нь зовоод бүр болж Гэлэнмаа санаа алдаад буулаа. Гэртээ очиод 2-ын 27-г унштал зүтэг, тэгвэл амжилтанд хүрнэ гэсэн байлаа.